Өчигдөр нөгөө доо их чинь тэлмүү тав төгөлдрийг сууд байх болсон. Ойн бүлтийн байр зарцсан шүү дээ. А Улаанбаатар хотод 2014-19 оны хооронд нийтдээ 461 төслийн 83200 орчим орон сууц ашиглалтанд орсон байдаг. За үүнээс 80 орчим хувь нь ипотекийн 6%-ийн 8%-ийн зээлийн шаардлага хангасан буюу зээлээр гарах боломжтой орон сууцнд байдаг. За энэ орон сууцны зээл хэрэгжиж эхэлснээр тухайн жилүүдэд үл хөдлөх хөрөнгөний салбарын зуучлал маш хурдацтай өгчөж за дээрэс нь биднэрийн одоо холбогдлолтой ажил буюу үл хөдлөх хөрөнгөний зуучлалын салбар маань яг тесрэлттэй хөгжилт одоо ирсэн гэж ойлгож байна. Тэгэхээр ихэд үйл хөдлөх хөрөнгийн зуучлалын салбарт бол маш хүчтэй цохилт өгч бидний салбарын хөгжил бол ерөөсөө маш хурдан өгчөж байгаа. Одоо энэ хөгжил цаашдаа илүү сайн хурдан явах гэдэгт бол итгэлтэй байгаа. За тэгвэл одоо бас савал ярьцсан гэж та бүхэн. Энд дөрөвнөөс шиг яг дараа нь. За дараагийн зугаалганд би явахгүй бол энэ хөвт хэл. Сайн байна. Монголд болохоор мор гэж буюу орон сууцны зээлийн хөтөлбөрийг хоёр янзаар хэрэгжүүлж байна. Нэгдүгüүрт нь бол арилжааны банкуд өөрсдөө их хөсөрөөр санхүүжүүлж байна. Хоёрдугаарт нь Монгол банк болон засгийн газартайгаар нийл хамтарч одоо орон сууцны зээлийг Монгол улсад хэрэгжүүлж байна. За энэ моргийн хөтөлбөр нь Монголын хувьд гэх юм бол ерөнхийдөө дундаж буюу залуучууд бол нийгмийн тодорхой дийлэнх хувийг эзэлдэг. Энэ утгаараа худалдаа авчдын бас ихэнх хэсэг нь залуучууд байдаг. Мөн цалингийн орлого зах зээлийн үнэлгээ орон сууцтай харьцуулахад бол төдийлөн бэлэн мөнгөөр худалдаа авах чадвар бол муу байдаг учраас моржийн зээлийг бол маш үр дүнтэй хэрэгждэг Монголын нөхцөлд. Нөгөө талаа моржийн зээлийн хөтөлбөр маань хэрэгжснээр маш олон байрлалын компаниуд маань байрных нь борлуулалт моржийн зээлтэй шууд хамааралтай борлуулалт нөсдөг. Ягагт бол дийлэнх худалдаа авахч маань залуучууд байгаад байгаа учраас